Хоёр хүн биш. Хэдүүлээ юм бэ та чинь? Би ганцаараа. Ганцаараа штэ чи. Хөөш, ерөөсөө энэ Ёндон самбуу, Даваа самбуу гэжсээс товчлоод Йоко Дака гэж. Хаа. Битгий галзуурч ийшээ. За, та нар чи яасан гэж нүргээ эхэндээ над улсад вэ? За, яг хөө энэ нэрийг бол ингээд сургуульдаад болох байлгүй дээ, тийм ээ. За, ямар ч байсан жоохон болиод авах шиг. Хамгийн гол нь ийм бас асуудал байна. За. Миний нэрийг орууллаа. Дээрээс нь миний хийх гэж байгаа ажлуудыг оруулж болох уу дурдаж. Наа чи жинхэнэ санаа шүү. Аа. За, тамнэ. Мэргэн санаа оллоо. За. Манай нэр дэвшигчийн мэдэв үү? Нэрнээс гадна хийсэн бүтээсэн болгоныг наад дээр чи яримаар байна. Юу хийсэн? Юу хийсэн? Үл ингээл явчих л даа. Үгүй гоош. Ээж болохгүй. Чи бас хийсэн бүтээсэн юмтай л байх ёстой шүү дээ. Аа? Энэ хүн чинь бэ шүү дээ. Одоо ингэх гэж байгаа ш танаас өмнө. Mobicom-ийн сүлжээ оруулах гэж байна. Skype-ийн сүлжээ оруулах гэж Аа, байна. Яллаа л дөө. Хүн чинь сургууль цэцэрлэгийг чи бүгдийг нь янзлах гэж байна. Оо, ердөө. Энэ сумыг чи бүгдийг сайхан улаанаар будах гэж байна. Аа? Дээр мэдүү доогуур нь метро явуулах гэж байна шүү дээ. Аа? Метро. Ямар уу? Метро. Аа. За, Mobicom шүү дээ. Энэ клуб л янзлал бусд нь яах вэ? За, алив наадахыг ямар ч байсан оруулаад яриац мэдүү. За, би нэг юм зохицуулчлаа шүү. За, дараа нь та миний хэлснийг гүйцэтгүүлнэ шүү дээ. Ёндон самбуу, Даваа самбуу хоёр нийлээд Mobicom-ийн метрогийн нүгрөө чихсэн гэнэ. Мэдэхгүй ээ, мэдэхгүй. Mobicom-ийн кабелийг хулгайлаад Ёндон самбуу явсан юм байхаа. Аа. Skype Даваа самбуу авсан гээд бас голигдсон юм байхаа. Сам даав хоёр нийлж охины чинь толгойг залгижтэй. Сам бав. Stop! Даваа самбуу. Юу болоод байна энэ чинь? Яана, энэ нэг л биш. Ерөөсөө ингэх. Кабель яасан? Би кабелийг чи яаж мэддэг байхгүй байгаа кабелийг? Энэ асаас кабелийг хулгайлаад явсан шүү дээ. Тийм бэ? Мэдэхгүй Даваа самбуу билүү? Юу гэж өөрийнхөө авчирсан юмыг өөрөө хулгайлаа аваа явдаг юм бэ? Энэ манай сумаар тэгж яриад байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм бэ та нар чинь? Ерөөсөө нэр дэвшигч ээ ингэе. Таны нүүр чинь бас олонний танил болох хэрэгтэй байна. Тийм. Тийм болохоор та биш эдний дунд зогсож байвал яадаг юм? Оо, тэгэж болох юм шүү. Зогсох зогсохдоо нэг сайн талын дүрдэн тоглож байвал бүр сайн байна. Ой, Орос юм чи. Орос юм чинь энэ суманд гэрлэгийг авчирч байгаа сайн талын дүр шүү дээ. Зүйтэй, би оросоор ярьж чадалгүй яа. Тэгэлгүй яадаг. Алив та хоёрын хувцас солиодохоо. За, ойлгов уу? За, ингээ сайхан дундаа оруулаа, сайхан жүжиглээд дээвэр мэвэр чи бүгдийг засч өгнө мэдв үү? За, за оруулж байгаа нухай. За, гिचтэй сайхан. Одоо энэ боломжийг л ашиглая. Ёндон самбуугийн Даваа самбуу энэ боломжийг ашиглаад сайн ой талд нь тогтол хэлж өгье. Уйлаад яах вэ? Эмнэлэг дээр ирсэн байгаа гэсэн би очиод хурсыг нь хуллаа. Ай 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 ай, энэ олон самбуунууд чинь вэ чи алчтай хорхи. Аргагүй, чи юу хэлж чадахгүй байгаа нь аргагүй. Би очиод турсгийг нь хулаад өгнө. Сонирхоод байх юм байхгүй, тэр манай таархоо дээвэр байгаа юм. Энэ шал төмөр нь бүлэгчид суух сандал байхгүй. Энийг хийж явах огчин одоо шүү новш минь чи. Танай юу хэрэгтэй? Чи хэрэгтэй. Танай юу хэрэгтэй? Хаава сурам суманд. Мобиком тавигдсан хайцсан. Ой ой тамина. Skype тавигдсан яасан? Яаж вэ хош? Яаж вэ? Чүмээ яа танд хотлоо. Чам шиг юм Чүмээ юу? Гадаа. Яа чи? Сая хашим шал дургуур ярьчихлаа харин. Нэг бүс барамтан гаргачлаа харин. Жилээ жил худлаа ярина зүгээр. Гал дээвэр яаж чадахгүй чи. Хөөе. Хуухын хууцул галаа ч нэр солиоч наач манай хүсвэ. Аа, тийм биш. Албаар тэг нэрийг худлаа хийсэн чи. Одоо тамина. Энэ жил нэг ухаантайхан шиг сонгуул өгнө ш. Тий. Аа, тэгээд бэлэн амлсан болгоныг дагаж гүгээд байхгүй ш. Тийм хэн хэнгүүл гिचээ тамина. Тэнэг гэж болоод байгаа юм уу яагаад байгаа юм?